Hello guys, за, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр бол хэдүүлээ tier list буюу одоо дунуудын skin ийг одоо харж байгаа шүү. S гэвэл хамгийн амар гоё, A гэвэл одоо боломжийн, B гэвэл дундаж, тэгээ доошогоо бол муу гэд явна. За, тэгээ хэдүүлээ одоо хуваарлах юм уу, тий? За, хуваарлах. За, Mimicry юм уу? Mimicry. За, Mimicry бол үнэтэй ч гэсэн надад бол нэг гоё харагддаг. Энэ нь бол яа, за за үннээс нь за за ер C дээр. За, Karambit Gold бол A. Нэг гоё харагддаг. Гэхдээ бас гайгүй. Dual Dagger C. За, Dragon Class бол ойлгомжтой. S. За, Universe бол аагүй, B дээр юм байна. Universe бол бас гайгүй skin. Гэхдээ би бол B дээр тавина. За, Scratch бол угаасаа гоё skin л дээ. За, Blue Blood бол угаасаа гоё skin. За, Flip Stone Cold чинь би Flip-д бол нэг дуртай биш. Stone Cold бол бүр дуртай биш. За, Bayonet Frozen гинэ. За, Bayonet Frozen. За, E дээр юм байна. S дээр арай орохгүй байна. За, Karambit Claw. За, Karambit Claw бол A. MS Bayonet Camo гинэ. MS Bayonet энэ чинь бас тэ энэ яахгүй бас нэг тийж амар гоё харагдав. За, A. Аа, энэ Bayonet Ancient гинүү. За, энэ бол хогоо. За за C дээр тавьчих. А за, Karambit Dragon Class бол ойлгомжтой. S. Butterfly Comas Camo A. Universe, за, Universe бол Karambit Frozen нэг гоё харагддаг юм а, B дээр тавьчих. За, MS Bayonet Digital Burst бол миний хамгийн дуртай skin. Karambit Scratch бол бас гоё. За, Dark Shiver бол за B дээр тавьчих. За, Snow Camo A. Poison, за, Kunai Kunai бол надад нэг гоё харагддаг. Яг би барьдаг байсан. Гэхдээ бүр ерөөсөө kill хийчихэд гаргахад бүр үнэ урамгүй skin. За, энэ Karambit Nebula бол Nebula Purple Camo хоёр бол ойлгомжтой эсэ. За, Karambit Cold Flame бол нэг гоё харагддаг. Ба Butterfly ч Year of the Karambit, Year of the Tiger, за, B дээр тавья та. А Fire юу ёо, Butterfly Fire Storm бол за E. За, Kunai, за, энэ бөөн хоголтоо. Chikamoto, за, энийг S S дээр тавьчих. За, Chikamoto, за, энэ бол хогоо. Floral бол хог. Fangirl ч бас хог. Butterfly бол гайгүй, B дээр тавьчих. Flip Flip. За, Butterfly Dragon Class бол S S. Glitch Glitch би нэг дуртай болно ш. За, B дээр тавьчих. За, Flip Dragon Class бол хэрвээ яг авч тоглоно гэвэл бол тоглоо. Flip Dragon Class бол үнэхээр гоё. За за B дээр тавьчих. Kunai Poi юу Radiation гэнэ үү? Аа, мэдгүй юм. За, Black Widow бол A. Snow Camo мэдгүй. За, энэ бол бүрийн Butterfly-ийн хамгийн Starfall-аас баг сони skin шүү энэ бол. За, Karambit, а, энэ бол гоё л доо. Өмсөх бээлэл баг болдгоо бол ш. За, Fruits, за, энэ бол за эн чинь бас гайгүй. Энийг дээр нь тавьчих. За, Tanto Tanto өдр бол би сонирхдаггүй. За, Butterfly. Butterfly энийг, за, Starfall бол B дээр тавина, угсаа ойлгомжтой. За, энэ нэг жоох аалз малттай сонио. За, Kunai, энэ Kunai, за, шарн эндийн тавиад C-ийн C дээр. Энэ Reaper-ийн тавьчих. За, Fang Obsidian гинэ. Fang Obsidian чинь ямар ч мэднэ. За, B дээр тавихаар skin. За, Tanto эднэр бол хогоо. За, энэ Kunai Cold Flame бол бүр Командо, энэ бол бүр хог. За, жоохон доошоо. За, энэ Fang-ийн энэ бол нэхэд гоё шүү. Энэ бол A. А, энэ Flare бол хогоо. За, энэ Sting бас хог. Энэ Tanto хог. Kunai хог. Sting бас хог. Хаун, за, Хаунтыг бол за би тэр тавьсан. Энэ ч одоо skin үүд бүр харагдахаа болчих юм аа. Гэж томруулахгүй. Tanto, за, энэ Tanto манто, за, энэ бол хог. Өө, за, Arcane Surge бол B дээр. За, Командо болоо. Tanto болоо. Fang болоо. Аа, за, ээж эн чинь нөгөө нэг гангстер гээд бэлий л тэн дээр бол бүр нилээд гоё combo болдог. За, энийг бол B дээр тавина. Snow Camo-г бол энэ дээр бас B дээр тавина. За, энэ Fang чи хог. Saphira гэнэ энэ бол хог. Year of the Tiger л гоё. Tie dye, tie dye B. Commando хог, энэ хог. Stiletto энэ бол гоё. Sting хог. Би Sting дургу, Tanto бас дургу. Dark Shiver чи бас гоё штий. За, штэ эн чин Flip эн чин, за, энийг S дээр тавих юм байна. C C Commando, King, Viper бас хог. Viper бол дургүй. За, Glitch бол бүр дургүй. Энэ бас дургүй, энэ дургүй, энэ дургүй. За, энийг өчье. За, энэ бол бас гайгүй. За, энийг нэг жоохон хүү энэ ч одоо бүр юу болоо вэ? Аа. Оо, биш ээ. Үгүй, цааш энэ чи юу болчихов? Байр мэрийг солиовч шүү. F нь хамгийн доор штэ. Тэнгүүтлээ. Энэ яа, за, тийм л. Йоо, муу муухай skin үүд төр өстө баах skin байна да. За, Prism Sledge шууд л одоо сонгоо сонгоо явчих та. Бас энэ Kukri бол үнэ хогоо. А, digital, за, энэ энэ одоо миний энэ mouse аараа харж байгаа энэ skin бол үнэхээр гоё. За, энэ хэд бол хогоо. Digital, за, digital burst-ыг нэг C дээр тавина. Dual dagger хог, хог, хог. За, F дээр өстө бүр баах skin байна да. Ханами хог. А, энэ бол бас гоё. Аа, за, энийг энэ тавина. За, энэ Fang, за, энэ Kunai. Fang-наас өөрөө жоо хог. Хог л доо. За, одоо дээшлэх үү? За, ээж та. За, энэ Stiletto-г а шууд ингэчил одоо саяных шиг ингэс солонготлаа. За, S дээр тавих skin бол за, digital burst байгаа. За, дөнгөдлээ. Нааш. Одоо ингээд ингүүд одоо би нь харагдана. За, B. За, B дээр бол одоо энэ эдийг тавьчихна гэдэг байгаа ш. За, одоо түнгэдлээ C. Үгүй, C биш ээ. За, одоо A дээр бол A дээр ойлгомжтой, энийг тавина. Юу? Ханамиг. Ханами. Ханамигийн юу? За, жидраас за Батан. За, энэ Firestorm-ийн дээр Ханами skin. За, гэл дараалт нь оруулч та. За, эн чинь ингэнгүүтлээ F нь доошоогоо. F нь доошоогоо. За, түнгүүтлээ энэ доошоогоо. За. Миний tier list, за, хутганы tier list бол болсон. S дээр Dragon Class, за, ер нь бол их их bayonet-ууд бол орсон. За, A дээр бол Karambit Gold, Bayonet, Karambit, Bayonet, Butterfly, Karambit. За, нэг иймэрхүү skin-үүд орсон байна. За, тэгээд ер нь бол F дээр одоо хамгийн муухай skin гэх юм бол одоо ихэнх нь Kunai, Tanto, Sting, тэгээд Scorpion, Stiletto бол байгаа. Ер нь бол, за, миний tier list бол нэг иймэрхүү л байна да. Ер нь бол яг өөрсдөх бодолтой. Nameless, энэ C дээр байгаа хоёр skin бол угаасаа хог. Юу н энийг аваач хэрэггүй байх, яг уу та хүмүүсүүд нь байдаг л ах л та. Гэтэ тэгэж их мөнгө үржижсэний оронд барыг хичихгүй болвол 100 хэдэн мянган gold үржижсэний оронд нэг Dragon Class авсан зүгээр шүү дээ. Ядчил хамгийн их юм а гэж бодоход Karambit бол gold бас гоё л доо. Гэтэл нэг тийм үндэ бол таарсан бол гоё гэж бодогдуу. За, тэгээ миний tier list бол нэг иймэрхүү л энэ да. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа, guys. Тэгээ like болон sub-аа дараад, за, тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye, guys. Promise that you'll catch me.